Яг улс төржсөн учраас улс төржий гэж хариулсан. Би бол ерөөсөө улс төржөөгүй. Би бол дандаа тоо статистик ярьсан. А тэр тоо статистикаа би нэг 10-аад илүү 20 хоногийн өмнө угаасаа өөрийнхөө сошиал хаягууд дээр тавьсан байсан. Монгол улсын нийгэм эдийн засгийн байдал эхний улирлын байдлаар иймэрхүү байна гээд дандаа тоо, тий, одоо жишээлбэл Монгол улсын төсвийн одоо орлого хэр их буурав, экспортод гарсан бараа бүтээгдэхүүний үнэ яаж буурав, дээрэс нь олсон орлого нь яаж буурав, валютын ханш яаж өсөв гэ дандаа нөгөө статистикийн мэдээнээс харж тавьсан зүйлээ ерөнхий сайдтай уулзсаных асуусан. А баялагын сантай холбож асуусан. Яагаад гэвэл 20 30 гэхэд 3 их 80 төгрөг төвлөрүүлнэ гээд баялагын сангийн тухай тэр танилцуулгандаа хэлсэн байсан. Тэгэхээр би тэрэнтэй нь холбож уг нь асуусан. Яагаад гэхээр одоо эхний улирлын байдлаар Монгол улсын төсөв хасах баланстай орчихсон явж байна. Хасах 353 тэрбум төгрөг байна. А өмнөх оны мөн үетэй харьцуулахад энэ хэд дахин буурсан байгаа. Тэгэхээр ийм байдалтай байгаад одоо цаашдын нэг 2 жилдээ бараг ийм эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдалд одоо энэ баялагын сан маань бүрдэж чадах уу? Тэ? А дээрэс нь гадаадын хөрөнгө оруулалтыг яаж татах юм бэ? Гадаадын хөрөнгө оруулалт орж ирж байж валютын нөөц ихсэнэ. Валютын нөөц ихсэж Монгол төгрөгийн ханш чангарна. Тэгж байж гээд ингээд зөндөө нөгөө үр дүнгүүд, үр дагаврууд гарна шүү дээ энэ бүгдээс. Тэрэнтэй холбож л уг нь асуусан л даа. Тэгээд энэ асуулт нь өөрөө энэ тоо асуух нь, энэ ард иргэдийн амьдралтай холбоотой зүйл асуух нь өөрөө улс төржилт юм бол бид ер нь энд юу ярих гэж суух юм бэ гэдэг л асуудлыг би бол гайхаж байна. Тэгээд Иргэдийн хувьд одоо их хурал засгийн газар бол зөрчилдөөн үүсээд байна шүү дээ. Тухайлбал одоо Монгол Улсын ерөнхий сайд нь их хурлынхаа толгой дээр гараад суучихсан. Энэ асуудлыг бол ер нь хууль дүрэм журмаар нь зохицуулах ёстой юм гэдэг агуулгыг одоо улсын их хурал дахь ардчилсан намын бүлгээс илүү хүчтэй ярьж байна. Жишээлбэл, энэ хуулийн одоо өөрчлөлтөөр та ер нь юу гэж харж байна? Нөгөө талаар танд одоо ингэж эмэгтэй гишүүнд ингэж хандж байгаа нь зөвхөн уучлал гуйлгуулаад өнгөрөх асуудал яг мөн үү? Засгийн газрын бас энэ ерөнхий сайдын эрх мэдэл чинь хэт данхайчаад байгаа юм биш үү гэдэг юм шүүмжлэл байна. Аа. Яг нөгөө засаглалын хуваарилалтын асуудал яригдчихэж байгаа тийм, нөгөө гүйцэтгэх засаглал гэдэг чинь яг юу билээ? Хууль тогтоох байгууллага чинь юу билээ? Шүүх засаглал юу билээ? Та бүхэн чинь бас дөрөв дэх засаглал тийм, хэвлэлийн эрх чөлөө, хэвлэн нийтлэх эрх гээд. Тэгэхээр энэ бүхэн чинь ерөнхийдөө жоохон холилдчихоод л байна л даа. Тэгээд жишээлбэл одоо бүр үндсэн хуулиараа улсын их хурал чинь өөрөө төрийн эрх барих дээд байгууллага. Энийг одоо би юм уу бид нар зохиохоогүй шүү дээ. За, улсын хурлын тухай хуулиараа бас улсын хурлаас одоо засгийн газар нь томилогддог. А тэгээд томилогдоно гэдэг чинь эргээд ажлаа улсын хурлын өмнө хариуцнаа гэсэн үг. Хариуцнаа гэдэг чинь тайлагнаа гэсэн үг. Тайлагнаа гэдэг чинь бид нар одоо тэр явж байгаа асуудалтай холбоотой асуулт асуух одоо бүрэн эрхтэй л гэсэн үг. Тэгэхээр тэр Монгол улсын нийгэм эдийн засгийн байдалтай холбоотой тоо баримт асуух нь буруу юм бол энэ тоо баримт, энэ Монгол улсын эдийн засгийг хэн тэгээ хариуцах юм? Би ерөөс тэрийг ойлгоогүй. Одоо ерөнхий сайдын хувьд бол нөгөө нэг Баярцогт даргын асуултанд хариулъя гэдэг энэ зүйлээ ярьсан шүү дээ. Яагаад таныг одоо Баярцогт даргатай холбох болов? Үнэхээр таны одоо чуулганы нэгдсэн хуралдаан дээр гэдэг юм уу? Өөр одоо энэ улсын хуралд илэрхийлж байгаа байр суурийг зааж чиглүүлээд байдаг зүйл байдаг юм уу? Ямар юмны тийм байх вэ? Одоо тэгээд би ч одоо энэ асуудлаар зөндөө л хэллээ. Тэгээ одоо бүр юу ч хэлэх тэр хүн хаач явдгийг юу ч бодож явдгийг би одоо бүр сүүлдээ саяхан би бүр инээлдээд энэ Баярцогт одоо юу бодож явдаг бол энэ яриан дунд гэж сууж байлаа. Ямар ч тийм байхгүй, би үг үзэл бодлоо хэнээс ч заалгахгүй өөрөө ярьдаг, бичдэг. Одоо 22 онд би нэг нийтлэл бичиж байсан. Монголд одоо авторитар дэглэм айсуу гээд. Тэгээ тэр үед Баярцогт гуай хаач явсныг би мэдэхчгүй. А би зүгээр олон улс Монгол улсыг яаж дүгнж байгаа, Монгол улсын нөхцөл байдал, хүний үг үзэл бодлоо илэрхийлэх эрх чөлөө хаана явна, авилгын индекс хаана явна гэдэг дээр үндэслээд авторитар дэглэм айсуу гэж бүр болгоомжлож бичиж байсан. 2022 онд. Одоо тэгээд үнэхээр одоо Ванга шиг хэлсэн юм уу гэмээр муухай юм болж байна л даа. Яг үнэхээр албан ёсоор манайх чинь сонгуул хийдэг боловч бусад зүйл нь авторитар дэглэмийн бүх шинжийг агуулсан буюу одоо дарангуйлсан нийгэм болчихсон гэдгийг олон улсын байгууллага V-Dem гээд тогтооцсон шүү дээ. Тэгээд одоо 3 жилийн өмнө миний бичиж байсан юм биелж байна. Тэгээд би 3 жилийн өмнө бас Баярцогт гэдэг хүнээс юу бичихээ заалгаад явж байсан байж таарах уу гэдэг асуултыг л асуумаар байна. Одоо би энэ асуудал. асуудал бол Ардчилсан намын дэлхийн хурал номоор орсон. За, Ардчилсан намын зүгээс 5 сарын 1-ний дотор улсын хурлын гишүүн Баярмаа болон за улсын хурлын гишүүдээс ерөнхий сайд уучлалт гуйх ёстой. Хэрвээ уучлалт гуйхгүй бол Ардчилсан нам цаашид хэлэлцэгдэх бүх асуудлаас завсарлага авна гэдэг ийм байр суурийг бүлгийн даргаас илэрхийлж байсан. Бүлэг дээр ер нь яг юу яригдав? Яг энэ байр суурин дээрээ байх уу? Энэ саналыг өөрөө гаргасан. Яг хуу би бол яг энэ саналыг бол өөрөө гаргаагүй. Би болохоор ямар байр суурь эзэлсэн бэ гэвэл за нэг хувь хүнтэй холбож бол асуудлыг хэрвээ ярьж байгаа бол би бол тэрийг бас хүсмээргүй байна те. Энэ чинь миний хувийн асуудал. А гэхдээ энэ бол зүгээр нөгөө асуулт асуусны төдийд ийм одоо авир гаргана гэдэг нь өөрөө улсын хурлыг л одоо дээрэлхэж байгаа юм уу, доромжилж байгаа юм мэдэхгүй нэг ийм л асуудал үүсэж байна гэдэг байр суурнаас манай Ардчилсан намын гишүүд бол хандсан. Тэгээд одоо Баярмаа гэдэг хүндээ биш хэнийг ч ингэхээр юм байна. Хэн нэгэн хүнийг яг иймэрхүү асуулт хэрвээ асуух юм бол яг ингэж дайрах юм байна гэдэг ийм л одоо өнцгөөс улсын хурлын манай Ардчилсан намын бүлэг одоо хандсан учраас тэр шийдвэрийг л бол гаргасан. Түүнээс биш энэ бол хувь Баярмаа гэдэг хүнтэй ямар ч холбоогүй байх. Ерөнхий сайдын гаргасан ааш авираас бол таны асуултын агуулга ерөнхийдөө дарагчлаа гэж ойлгосон л доо. Тухайлбал ард нийтийн амьдрал одоо амьдралын түвшинд дортож байгаа асуудлыг та ерөнхий сайдаас асуухад хачин битгий яриад гэдэг агуулга өөрөө вакуумжигдож байна гэж бас олон нийтэд ойлгож байна. Жишээлбэл одоо энэ үүсээд байгаа нөхцөл байдал одоогийн энэ засгийн газар тэр дундаа ерөнхий сайдад хариуцлага тооцох хэмжээнд хүрсэн гэж юу та үзэж байна уу? Би бол ер нь хүрсэн гэж бодоод өөрөө байр сууриа илэрхийлээд яваад байгаа. Тийм ч учраас асар их одоо гүтгэлгэнд өртөж байна. Яагаад тэгэхээр би нэг л зүйл хэлээд байгаа шүү дээ. Энэ хүн 5 дахь жилдээ ерөнхий сайд хийж 5 дахь жилдээ 5 сар биш. Бүтэн 5 жилийн хугацаанд ёстой зүгээр ямар их орлого оллоо. Бас те та бүхэн бүгд мэдж байгаа шүү дээ. Наад зах нь нүүрсний буюу манай одоо гол экспортын бараа бүтээгдэхүүний үнэ ямар өндөр байлаа. Яг энэтэй холбоотой ямар их мөнгө орлоо. Тэгээ энэ мөнгө хаачсан юм? Энэ мөнгийг юунд зарцуулсан юм? Яагаад энэ их орлого өнөөдөр ард түмний амьдралд очиж нялцахгүй байгаа юм? А дээрэс нь дахиад энэ их орлогыг өнгөрсөн хугацаанд олчоод дахиад асар их татвар нэмж байна. Хураамж нэмж байна те. Тэгээ энэ одоо ард иргэд чинь яг яах ёстой юм бэ гэж байгаа байхгүй юу? Орлого олоод тэр орлогоо зөв зарцуулах ёстой атал эсрэгээрээ одоо юунд яаж үрсэн мэдэгдэхгүй байхгүй болгочоод нэмээд дахиад нөгөө улсын нүсэр их төсвөө одоо санхүүжүүлэхийн тулд татвар нэмээд байгаа байхгүй юу. Тэгэхээр би бол энэний эсрэг одоо тэр саяхан нэг болсон процесс тий одоо хувь хүний орлогын албан татварыг 1% хүргэ гэдэг санал бол 7 хоногийн дотор 100 мянга гаруй иргэдийн саналыг авсан. А тэгээ энэ дээр бол би Ардчилсан намынхаа гишүүдтэй хамтраад энэ хуулийн төслийг санаачлая гээд одоо нэг 10 гаруй хоногийн өмнө те мэдэгдэл хийсэн. Тэгээд эс бөгөөс энэтэй холбож намайг одоо ингэж харлуулад байгаа юм уу? Би бол бас тэрийг ойлгосонгүй. А тэр миний санаа бол цаана нь тэр 10%-ийн нэг болгоё гэдэг чинь 9%-ийн зөрүү байхгүй юу? Одоо иргэддээ 9%-ийн зөрүүг нь үлдээе л гэж байгаа шүү дээ. Гэтэл наад зах нь одоо инфляц 9% таа байгаа тий 10% та байгаа. Хоёр оронтой тоороо. Тэр 10% та байна гэдэг чинь төдий чинээ тэр иргэдийн авч байгаа цалин төдий хувиар л байхгүй байна л гэсэн үг шүү дээ юмны үнийн өсөлтөнд. Тэгэхээр тэр хувийг нь үлдээ. За тэрүүгээрээ иргэд нь нэг одоо шуудаа гурил уут будаа ав гээл гэж байгаа шүү дээ. А тэрнийхээ оронд энэ нүсэр их бүтцээ хас одоо дөнгөж сая бид нар энэ төсвийн асуудлаар ажлын хэсэг хуралдлаа. Замын ажил гэхэд за нэг 2 3 жилийн өмнө 30 тэрбумаар хийж байсан гэж байна. 30 орчим тэрбумаар замын ажил. Гэтэл өнөөдөр 400 тэрбум болсон гэж. Замын ажил. Үгүй энэ ч одоо 10 хэд дахин нэмэгдсэн байна шүү дээ. Гэтэл бид нар ямар ч асуудалгүй гоё замаар явж байгаа юм уу гэдэг асуулт. Тэгэл бод 3 4 жилийн өмнө замын ажилд 30 тэрбум байсан бол өнөөдөр 400 тэрбум төгрөг тавигдаад явж идэм байна. Энэ дээрээс л энэ төсвийн одоо тий үр ашиггүй байдал хяналтгүй зарцуулалт явагдаж байна гээд би улсын хурлын гишүүн болсноос ахуулаад энэ дээр санал шүүмжлэлийг бол дэвшүүлж явж ирсэн. За тэрнийхээ ч төлөө бас нэлээ их одоо акц хийсний ачаар гэх юм уу ашгүй ерөнхийлөгч те бидний одоо бас тэмцлийг одоо ойлгож мэдэрч ард түмний өмнөөс бас хориг тавьсны үндсэн дээр төсөв тодорхой хэмжээнд багассан. За бидний тэр үеийн яриа бол ванга шиг л яриа байсан байгаа байхгүй. Тэгэхээр бид нар зохиож байгаа юм биш. Тухайн үеийн судлаачид, эдийн засагчид, олон улсын нөхцөл байдал яг тэрийг хэлээд байсан. Тэгээ яг тэрний одоо үр дүн ердөө эхний улирлаар гараад ирж хасахтай гараад ирж байгаа байхгүй. Бүх юм хасах. Гэтэл ноднин жилийн муу үе бол бүх юм нэмэх байсан баг. Ерөнхий сайдтай уулзсаных те гээд нэг ийм Монгол улсын нийгмийн эдийн засгийн байдалтай холбоотой асуулт асуусныхаа төлөө одоо тэгээ бүр төрийн дайсан шахан болчихсон явж байна. Би баялагын санг бол хэзээ ч үгүйсгээгүй. Баялагын санг эсэргүүцсэн би нэг ч үг өгүүлбэр хэлээгүй. А одоо болохоор намайг нэг баялагын санг эсэргүүцлээ гэдэг ийм жүжгийн зохиол явж байгаа шиг байна. А эсрэгээрээ баялагын санг зүй зохистой ажиллуулах ёстой. Норвегийн санг одоо жил болгон очиж үздэг гэсэн. Тэглээ гээд тэндээс туршлага авсныг нь би бол мэдэхгүй байна. Норвегийн сан гэхэд яадаг вэ гэвэл тэр одоо уул уурхайн бүтээгдэхүүнээс олж байгаа ашгийг энэ төсвийн одоо хулгайчдад те өгөхгүйгээр тусад нь байлгая гэсэн ийм санаатай ийм л хууль, ийм л одоо сан байхгүй юу. А түүгээрээ одоо удирдлага зохион байгуулалтын төсвөөс улс төрчдөөс ангид нь байлгаад өсгөж үржүүлээд ирээдүйд зарцуулах ийм л одоо сан. А өнөөдрийн манай сангууд яаж явдгийг бид бүгд мэднэ шүү дээ. Өмнөх сангууд бүгд тоногдсон. Наад захын ЖДҮ-г яалаа, улсын хурлын гишүүн бүрд 1 тэрбум төгрөгийн зээл өгсөн байсан шүү дээ. Тэрэн дээр өнөөдөр хэн хариуцлага хүлээсэн юм? Ямар улс төрийн хариуцлага тооцсон юм? Юу ч байхгүй. Тэгэхээр чинь энэ ард иргэдийн зүгээс энэ аливаа санд итгэх итгэл байхгүй болчиход байна шүү дээ. А тэр бол нэг өсөндөө одоо зөндөө сан байна тийм үү? Нөгөө хөдөө аж ахуйг дэмжих сан гээл байна. Ажилгүйдлийг бууруулах сан гээл, ажил олгогчдыг дэмжих сан. Тэгээ энэ бүгдийн үр дүнд яг яаж юу сайжраад байгаа талаар ямар ч тийм бодитой үр дүн дүгнэлт байхгүй. Тэгэл нэг сангийн нэрээр ингээл нэг хэдэн хүмүүс зурчуулж идчихэдэг, гарын салаагаараа урсгаж идэг ийм л болчихсон шүү дээ. Тэгэхээр чинь баялагын санг бас тийм байх бий гэж одоо хүмүүс айж байна, болгоомжилж байна.